За надаа энэ ямар технологиор тоолдгийг арай орчин үеийн боловсронгуй технологи байна. Тэгээд тоолгын чинь дүнгийн наривчлал нь хэд юм? Одоо хэд гэж үзэх юм? Энэ махан таа гаргаа хийчихэж шүү дээ. Би бол бас сайн итгэхгүй л байна. Энэ одоо яг тоо мөн үү? Ямар аргаар ингэж та нар тоолдгийг? Хоёрдугаарт нь хэдийн хэмжээний мөнгө зарцуулж байгаа энэ тоолгын ажил. Төрөө хэлсээр бол 7 хоног үргэлжлээд дуслаг энэ хэдийн хэмжээний мөнгө зарцуулж байгаа. Гурав дахь нь энэ орон сууцсан дээр одоо тэр Сабаттемир шинэ хэлээд байгаа шиг ашиглах зүгээр нэг тоолоо хийчихдэг биш. Одоо эн чин цаашаага бид нар манай улсад ямар ямиг яах ёстой гэдэг дээр маш их тийм түлхүүр гол тоонуудыг гаргаж ирж байгаа. Яг тоо тэгэхээр энэ дээр энийг яаж ашиглах тухай энэ манай яамд тамгийн газрууд одоо ажиллах хэрэгтэй. Би тэрний олон ашиглалтаас энэ орон сууцны тухай нэг юм тодруулаад өгөөч. Орон сууцны тооллого гэдэг яг юу хийчээд одоо эн чинь бид нар боловсон орон сууцнд амьдарч байгаа нь хэд вэ? Гэр хороолол дэд үтцгүй нөгөө нойл мойл гадаа байгаа хэд вэ гэдээ ингээд нэг наривчлсан юм байна уу? Эндээс чинь бас бид нар бодлого гаргана л да. Тэгээд өмнөхтэйгээ харьцуулахад ер нь яаж өөрчлөгдөж гэн? Тенденц, тренд нь яаж ийн? Эндээс үндэслээд бид одоо ямар бодлогоор яах юм бэ гэд ингээд гаргах хэрэгтэй. Дахиад хот биш аймгийн төв дээр ингэмээр байна. За сумын төвшөнд арай хэрэггүй байх юм да. Нэг иймэрхүү нэг хідэн тоо хэлж өгөөч энэ орон сууцны тооллого гэдэг давхар хэлсэн шүү дээ. За тэгээд орон сууцны тоолчлоор орон сууцнд байгаа хүн амдаа хуваагаад үзэхээр гээд ингээд яг анализ юм л танах хийх ёсгүй юм болов уу? Ер нь тэгт нэг хідэн тоо үржилж байх ямар ядаад байх вэ? Энэ чинь бас статистик үзүүлэлт шүү дээ. Нэгжид оногдох, моногдох гэдээ ингээд хідэн тоонууд гаргачвал тэгвэл өшөөл амьд болмоор санагдаж байна. Цаашаага төр засгийн байгууллагууд аваад бодлого